Хялбар байдлаар хэрэгцээг үзүүлсэтэй хамаагүй олон хэмжээний зээл авах нь эргээд тухайн хүндээ ямар хэмжээний хор хохирол учруулдгийг бид та бүхэндээ ойлгуулахыг зорин саяны хүргэсэн сурвалжлагын давамтлаг хүргэсэн. Өөрчлөлтөд бид студиэс ээлжид зочинтойгоо ярилцахад бэлэн болж байна. Ингээд бидний урилгын өглөө студиуд боловсролын хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан энх баяр ирсэн байна. Өнөөдөр бид хүүхдийн хөгжлийн тухай ярилцах болно. Манай өнөөдрийн зочинтой хөтлөгч Бэлгүн Ангал ярилцахад бэлэн болсон байна. За өглөөний мэнд хүргээ сайхан амарсан уу? За баярлалаа, өглөөний мэнд хүргэе үзэгчтэй. Тэгэхээр өнөөдөр бид нэр боловсролын хүрээлэн хүний одоо хөгжлийн секторээс зочинд урьж ярилцаж хүүхдийн хөгжлийн тухай бид нэр ярилцах гэж байна. Өглөөний мэнд хүргэе сайхан амарсан уу та? Өглөөний мэнд. Баярлалаа. Тэгэхээр хүүхдийн хөгжил гэдэг бол тухайн улсын одоо хүний хөгжлийн бас тулгуур суурь үндсэн бол нэг нь болж өгч байна тийм. Тэгэхээр Монголын хүүхдийн хөгжил тэр дундаа ерөнхий боловсролын сургууль суралцж байгаа энэ хүүхдүүдийн хөгжлийн тал дээр та бүхэн ямар ажлыг хамгийн түрүүнд хийж байна? За манай сектор одоо 2012 онд одоо байгуулагдсан. Тэгээ энэ хугацаанд бол Монгол хүүхдийн хөгжлийн онцлогийг одоо судлах ийм судалгаа хэд хэдэн судалгааг бол ер нь хийсэн байж байгаа. Тэгэхээр үүнээс онцлох юм бол 2014-өөс 2017 онд Монгол хүүхдийн хөгжлийн цогц судалгаа гэдэг хийж үр дүнгээ бол гаргасан байж байгаа. Тэгэхээр Монгол хүүхдийн хөгжил бусад одоо орны улсын хүүхдүүдтэй харьцуулахад юугаар их онцлог сэтгэн бодох чадвар за альва зүйлийг хүлээж авах гэдэг юм уу бусдаа өөрийгөө нээх байдаг юм аль чиглэлээр та бүхэн судалгаа шинжилгээний ажлыг голчлон суурилж хийсэн байна. Хүүхдийн хөгжлийн онцлогийг судлахдаа бид нар дэлхийн дахинд одоо ерөнхийдөө ямар чиг хандлага өгнө гэхээр зөв хүний хөгжлийг бол бие бэлтэр танин мэдгүй нийгэмшлийн буюу бидний одоо яриад байгаа нөө эко гэж яриад байгаа тий цогцгож үзэж байгаа учраас бид нар энэ хүрээнд нь бол хүүхдийн хөгжлийг бол судлахыг зорьсон. Тэгэд судалгааны аргачлал маань ч гэсэн таны мэдгүй нийгэмшил бие бэлтрийг одоо судлах аргачлалын хүрээнд бид нар нэг 5 аймгийн хүүхдээс бол судалгаа авчвал эхний байдлаар үр дүнгээ гаргацсан. Яг хөө ингэж хэлж байгаа маань энэ судалгаа маань ерөөхдөө манай секторын хувьд нэлээд одоо томоохон судалгаа болсон. Тэгэхээр яг хөө сэтгэн бодох үйл ажиллагаа бидний яриад байгаа нөгөө танин мэдхүн үйл ажиллагааны хувьд бол Монгол хүүхдүүдийн ч юм уу эсвэл Монгол хүний ерөнхий онцлог гэдэг ч юм уу юмыг нэг ерөнхий байдлаар нэг ойлгож эхлээд бол хүртдэг тий мэдээлэлд бол тийм нарийн задлан шинжилгээ хийх энэ чадвар бол ер нь бусад улс орн ялангуяа одоо Европын улс орны хүүхдүүдээс бол бас нэг харьцангуй сул гэж хэлэх юм уу да тийм сулвтар байдал бол бас ажиглагдаж байгаа юм аа. Тэгэхээр эн чинь бол бас юуг харуулад ийм нөхөр зэрэг энд нөлөөлж байгаа хүчин зүйл магадгүй нэгэн Монгол түмний нэг ахуй амьдрал нүүдлийн соёл иргэншилж бас нөлөөлж ядж болох юм бидний сэтгэлгээний онцлогч гэж бас болох талтай. За бие бэлтрийн хөгжлийн хувьд бол хүүхдүүдийн хувьд нэг одоо бол сүүлийн үед нэг Монгол хүүхдүүд авч байгаа болсон эдэр гэдэг нэг ийм нэг бас нэг яриа бас нийгэмд яваад байдаг. Тэгэхээр энэ талтай бол яг хуу Монгол бидний судалгаанд оролцсон төврийн хувьд бол нэг өсөлтийн хувьд бол хэвийн одоо 21 хүртэлх насндаа өссөн ийм үзүүлэлттэй байж байгаа. Ер нь энэ бие бэлтрийн бэлтгэлжилтийн хувьд жоох анхаарал татгууцсан бол бас харагдсан. Энд бол ямар зүйл бэ нөхөр зэрэг энэ бие бэлтрийн бэлтгэлжилт гэхэд бид нар нэг 5 чанар бол яриад байдаг тий уян хатан төсвөр хурд гэдэг ч юм уу. Энэ байдлын хувьд бол аваад үзэхэд бол Монгол хүүхдүүд тэр төсвөрт чанар бол бусад үзүүлэлтээс бол сул байдал бол бас харагдаад байж байгаа. Сони тий. Уг нь бид нэр чи харьцангуй төсвөр төвчээртэй гэж үзээд байдаг байхад. Одоо жишээлбэл бол бидний энэ судалгааны аргачлал юу гэсэн бэ гэхээр зэрэг хүүхдийг нэг 1000 холын зайд бол гүйлгэж ирсэн л да. Тэгээд ингээд гүйлгэхэд бол яг хуу бага ангийн хүүхдүүд ерөөхдөө бол их гайгүй гүйцэтгэл нь бол гайгүй байгаа. Нас нэмэгдэх тусам ялангуяа ахлах ангид орох тусам хүүхдүүдийн энэ чадвар бол харьцангуй бууралтай ялангуяа охтын хувьд бол бүр бууралтай байдал ажиглагдаад байж байгаа. Тэгэхээр энэ бие бэлтрийн төсвөр чанар гэдэг маань өөрөө тэр хүүхдийн одоо тэ бэрхшээлийг даван туулах, өмнөө зориг тавихын тулд бие дайчлах, анхаарлаа тогтворжуулах гэх мэт энэ чадруудад бол бас их чухал нөлөө үзүүлдэг ийм гол үзүүлэлт гэж адил манай хүүхдүүдийн үед энэ хангалтгүй байгаа нь ялангуяа ахлах анги ингээд нас нэмэгдэх тусам ингээд буурч байгаа нь бол бас бол бид нар энэ боловсролын системдээ ч юм уу эцэг эхчүүд ч юм уу анхаарах бас нэг зайлшгүй гол үзүүлэлт
болоод харагдаад байна л да. Энэтэй холбоотойгоор ч юм уу нийт хүүхдүүдийн хувьд бол энэ танин мэдхүйн чадрын хувьд бол бид нар энэ анхаарал бол жоохон сул бас үзүүлэлт бол харагдсан бусад үзүүлэлттэйгээ харьцуулахад. Тэгэхээр энэ анхаарал бол хүний одоо мэдлэг эзэмших те танин мэдэх гол үүд хаалгадтал энэ бол бас жоохон хангалтгүй байгаа нь магадгүй энэ бидний энэ нөгөө дижитал одоо орчин те энэ техник технологийн дэвшлээс бас нөлөөлөд байна те. Нөлөөлж бас болзошгүй юм гэсэн. Бие балдрын хөгжил зайлшгүй чухал байгаа. Тэр нөгөө зөвхөн одоо хүүхдийн бие балдрын хөгжлөөс хамаарал тэр нь бол сэтгэн бодох байд юм уу? Яг таны ярьж байгаа шиг альва гаднаас ирж байгаа сайн муу зүйлийг хүлээж авах чадварт нь бол шууд бол хамааралтай болж өгч юм л да. Тэгэхээр энэ судалгаа шинжилгээний ажлыг хийсний дараа одоо сургалтын арга зүйдээр заах барил дээр нэг яаж анхаарч суйрлуулж цаашид юуг нь бол голчилж хүүхдүүдэд хөгжүүлж анхаарах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ судалгааны үр дүнгээс ингээд харж байхад бол бүр сургалтын хөтөлбөрт бол энэ зайлшгүй заагдаад байгаа юм да хүүхдийн одоо энэ сэтгэн бодох чадварыг хөгжүүлэх хийдэг ч юм уу сургалтын зорилтуудаараа яваад байгаа боловч хэрэгжилт бас тийм хангалтгүй байдал бас л харагдаж байна л да. Тэгэхээр энд бол бидний хувьд боловсролын хүрээлэнгийн хувьд нэг зорж байгаа зүйл бол одоо энэ хүүхдийн хөгжил хүүхдийн сэтгэл зүйд суурилж яаж сургалтыг явуулах вэ гэсэн энэ арга зүйг багш нарт арга зүйн энэ дэмжлэг үзүүлэх явдал бас их чухал байдсан юм байна тий. Тэгэхээр энэ хүүхдийнхээ хөгжлийг оншилжоод хүүхдийн энэ онцлог дээр нь тулгуурлаж сургалтын үйл ажиллагаа явуулах арга зүй бас дутагдaltaй байдалтай холбоотойгоор хүүхдүүд маань магадгүй энэ чадвар бол хангалтгүй ч гэж бас болзошгүй л байх талтай. Багш нар яаж дэмжих хэрэгтэй байдаг вэ? Багш нарын хувьд бол энэ сургалтын арга зүй ч юм уу нөгөө талаас хүүхдтэй харилцах харилцаагаараа одоо дэмжих нөгөө ер нь бол энэ хүүхдийн хөгжилд ганц сургууль гэхгүйгээр энэ эцэг эхчүүд гэр бүлийн оролцоо гэдэг их чухал байдаг учраас эцэг эхчүүдэд энэ талын одоо мэдлэг мэдээлэл зөвлөгөө өгөх тийм ээ хамтарч ажиллах ийм тал дээр бас анхаарах зайлшгүй шаардлагатай байж байгаа. Жишээлбэл бол ахлах ангийн сурагчдын хувьд бол бас нэг харагдсан гол зүйл юу вэ гэхээр нийгэмшил дээр бол манай хүүхдүүд нэг бусад одоо тий нийгэмшлийн чадруудаас бусдын сэтгэл санааг ойлгож харилцах, бусдаа их дотн харилцах, бусдын сэтгэл санааг ойлгож байгаа ч гэсэн нөгөө тэрийг илэрхийлэх чадвар жоохон сул байд юм уу нөгөө хүүтэн хөндийн хүн гэж бид нар ярьдаг тий. Тэгэхээр энэ эмпати чадвар бол ер нь энэ дотн хандах хандлага жоохон хангалтгүй байдлаас харагдсан учраас энэ ахлах ангийн сурагчдын энэ төр хичээл болон хичээлээс гадуурх үйл ажиллагаар бид нар энэ чадварыг нь дэмжсэн ийм одоо тийм үйл ажиллагаа бас тий оруулах нь бас чухал юм байна л гэж одоо бодгцсан. Альва нэг алдаа дутагдлыг бид одоо бусдаас эрэлхийхээс илүүтэйгээр магадгүй өөрөөсөө хүүхдүүд өөрчлөх ялангуяа таны ярьж байгаа шиг энэ судалгаа бол ахлах ангийн хүүхдүүдийн дунд гарч байгаа бол одоо ингээд тодорхой байр суурийг өөрийнхөө санал бодлыг чөлөөтэй илэрхийлэх ийм боломжтой сэтгүүн одоо хөгжил бол бий болцсон нас шүү дээ. Тэгэхээр тухайн хүүхэд өөрөө орчноос үл хамааран энэ алдаа дутагдлаа хөгжүүлэхэд яаж анхаараасаа гэж та энэ боловсролын салд ажиллаж байгаа хүний хувьд зөвлөх үү? За тэгэхээр энэ ер нь бол одоо энэ хүүхдүүд ч бид нар энэ 21 нас хүртэл бол ер нь судалсан л та. Тэгэд ингээд судлаад аваад үзэхэр зэрэг ер нь ахлах ангийн сурагчдаас оюутнуудын бас нэг үзүүлэлт бол нэг тийм харьцангуй өөр юм бас байхгүй байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ дээр бид нар яаж өөрсдөө хөгжүүлэх вэ гэдэг тал дээр бол нэгдүгээрт нь бол одоо энэ ахлах ангийн сурагчид бол гэдэг чи өсвөр наснаас бид нар энэ ном унших гэдэг зүйл айгүй чухал юм байна. Ялангуяа энэ насны хүүхдүүдэд бол тий нөгөө сонгодог арман унших байдаг ч юм уу тий дэлхийн шилдэг зохиолуудыг унших энэ маань бидний тэр одоо бидний түрүүн хэлээдээс нөгөө мэдээллийн мөн чанарт одоо задлан шинжилгээ хийж түүнийг одоо дүгнэж цэгнэх тэгээд одоо бусдад одоо сэтгэл санаагаа нээж илэрхийлэх эндээс магадгүй бид нар нөгөө бусдын сэтгэл санааг одоо ойлгох бустай харилцааны асар их чадваруудыг бас олж авах боломжтой юм. Гэтэл одоо өнөөдөр бид нар энэ техник технологийн хөгжилтэй холбоотойгоор нөгөө гар утаснаас их хамааралтай байдал бий болчлаа гэдэг юм л да. Тэгэхээр энэ мэдээллийг маш хөнгөн байдлаар хүлээж авах юм сонирхол бас бий болчихжээ. Тэгэхээр энэ нь бол бас нэг талаас бид нар энэ мэдээллийн урсгал дундаас олон мэдээллийг хүлээж авах сайн талтай боловч бид нар энэ зөв мэдээллийг хүлээж авах
буцаад одоо хүн өөрөө өөрийгөө хөгжүүлэх тэгээ энэ боломжийг бас тодорхой хэмжээгээр хаагаад байгаа учраас энэ тал дээр хүүхдүүд ялангуяа тэг бие дай гэвэл ном унших тийм ээ чадвараа одоо ер нь ийм дадал зуршилтай болох асуудал нь бол энэ чадрыг хөгжүүлэх бас нэг гол арга замуудын нэг л гэж үзэж байна л да. Хэлбэрчүүлсэн байдлаас аль болох татгалзах асуудал хэрэгтэй болж штэ. Тэгэхээр магадгүй одоо техник технологийн дэвшил 10-20 жилийн өмнөхтэй харьцуулахад бол илүүтэй ном уншдаг, тэрнтэй нөхөрлөдөг, тэрийгээр номороо дамжуулаад бас бие биедээ мэдээлэл түгээдэг ийм зарчим бол үйлчилж харьцангуй бас ингээд буураад байна гэсэн дүгнэлтийг бол эндээс сулгаанцул харж байна. Магадгүй энд бас нөлөөлж иж магадгүй талаас харагдаад байгаа. Ер нь бол нийгэмдэр тийм байгаад байгаа шүү дээ, тийм. Аав ээжүүд тэгвэл эцгийнхүүд яг энэ тал дээр яаж анхаарах вэ? Ялангуяа шилжилтийн насанд бол хүүхдийн сэтгэн бодох байд юм уу, эсвэл сэтгэл санааны байдал харьцангуй нэг тогтворгүй байгаа. Бусдын нөлөөнд автах хандлага нь бол илүүтэй байгаад байдаг штэ. Тэгэхээр энд зөвхөн судалгааны үр дүнгээс өсвөр насны хүүхдүүдэд ч юм уу нэг ийм байдал анзаарэгдээд байгаа байхгүй. Ер нь бол тэр мэдээлэл янз бүрийн мэдээлэл юмсыг бид нар хандахтай бод зөвхөн өнгөцгөн байдлаар хэлбэр талаас нь илүү хандаад дүгнэлт гаргадаг. Түүний учир шалтгаан, дотоод мөн чанар нь юу юм гэдэг энэ логик учир шалтгаанд нь сэтгэх нь бол сул байгаа байдал маань бас энэ өсвөр насны хүүхдүүдийг бас ямар байдалд хүргэж болох вэ гэхээр нөгөө нэг нийгэмшлийн хувьд бол одоо гадны сөрөг нөлөөлөлд аюулгүй амархан автагдах мэдээлэлд одоо ингэж бүр нарийн одоо ойлгохгүйгээр тийм ээ хэлбэр талд нь ингээд хитэх автагдаад тэгээд бусдад уруу татагдах ч юм уу тийм иймэрхүү хандлага бас байж болох учраас нэгдүгээрт нь сэтгэн бодох чадвар гэдэг зүйлийг хөгжүүлэх. Нөгөө талаас бол энэ хүүхдийн хөгжилд нөлөөлж байгаа чухал зүйл юу вэ гэхээр зэрэг энэ аавтайгаа илүү харилцдаг хүүхдүүд илүү нийтэж нөхөрсөг бусдын сэтгэл санааг ойлгож харилцах чадвар нь бол бусад одоо идэвхтэй харьцуулахад бол харьцангуй бусад тийм нөгөө аавтайгаа одоо бага харилцдаг хүүхдүүдийн хувьд харьцангуй илүү байх жишээ нь байгаа байхгүй. Тэгэхээр эцэг эхчүүд энэ насандаа хүүхдүүдтэйгээ нээлттэй харилцах, чөлөөтэй харилцана гэдэг их зүйл их чухал болоод байгаа. Тэгэд энэ өсвөр наснаас эхсүүлээд энэ 12, 3 наснаас эхсүүлээд бас нэг анзаарэгдэж байгаа зүйл юу исэн бэ гэхээр зэрэг хүүхдүүд эцэг эхтэйгээ нөө дотн хандах хандлага бол ингээд бүр эрс ингээд буурчихсан. Энэ нь бүр ингээд ахлах анги хүртэл 17 нас хүртэл яваад байгаа байхгүй. Тэгэхээр магадгүй энэ бол бас нэг нас зүйн онцлог байгаад байна л да өсвөр насны. Тэгэхээр ийм онцлог байдаг учраас тэр эцэг эхчүүдийн хувьд бол юунд анхаарах юм бэ гэхээр зэрэг өсвөр насны хүүхдтэйгээ нээлттэй харилцах гэдэг асуудал их чухал зүйл болж байна. Сэтгэл зүйч юм уу ялгаа энэ тал дээр нэлээдтэй зөвлөгөө өгöd гэдэг шүү дээ. Тийм асуудал айгүй чухал юм л гэсэн. За баярлалаа. Бидний ярилцах цаг дуусч байна. Тэгэхээр судалгаа шинжилгээний үндсэн дээр суурилсан одоо мэдээллийг үзэгч та бүхэндээ дөнгөж сая өглөө. Тэгэхээр хүүхдийн хөгжил нийгэмдэр та зөв төлөвшөлтэй хүнийг бэлтгэх нь бол аав ээж эцэгхээс танаас бол шууд хамааралтай болж эхэлж байна. Тэгэхээр ахлахангийн оюутан залуучууч муу ялгаагүй бас өөрийгөө өөрчлөх эерэг байдлаар альбаа зүйлийг түгээх өөрийгөө хөгжүүлэхэд нь бол биед ажиллах нь бол чухал болж өгч байна. Тэгэхээр танд баярлалаа. Эрдэм шилгээний ажилд амжилт хүсье. За баярлалаа.